Сайн бацгаана уу? Монголын гог холбооны цуврал хичээлийн эхний дугаарыг эхэлж байна. За дэлгэц дээр 19-ийг хэрцэх 19 хэмжээтэй стандарт төлөв харагдаж байна. За энэ нийт буудлын тоо бол 361 байгаа. 361 буудалтай хөлөг байна. За үүнээс жижиг сургалтын зориулалттай 13-ыг хэрцэх 13 хэмжээтэй ийм хөлөг харагдаж байна. За энэ буудлын тоо бол 169. За үүнээс бүр жижиг 9-ийг хэрцэх 9 буюу 81 гэх буудалтай ийм сургалтын хөлөг байдаг байна. За бид энэ нүүж байгаа зүйлийг чулуу гэд нэрлэж байна. За хар чулуу, цагаан чулуу гэж ярина. За хар нь эхэлж нүүн. За нүүхтэй энэ зураасны огтлцсон цэг дээр нүүх юм байгаа юм. За энэ тоглоомын зорилго бол ерөөсөө өөртөө талбай хашиж авах. За нэг талбай гэдэг маань нэг огтлсон цэгийг хэлж байгаа. Энэ бол 1 оноо. За энэ хар бол ингээд ерөөхдөө талбай хашчлаа. Харын нутаг боллоо гэвэл оноогоо тоолъё. Ийшээгээ 1 2 3 4. За ингээд доошогоо 9 байгаа. 4 9-ийн 36 талбай юу 36 оноо болох нь. За цагаан навид ийшээгээ 1 2 3 ийшээгээ 9 3 9 27 ингээд хар илүү талбай авсан байна гэдгээрээ хар яг энэ дэлгэцээр бол давуутай байна. За дэлгэцээр хар илүү давуутай байгаа боловч яг тоглолтын дээр бол мэдээж цагаан хард ийм их талбай өгөхгүй аливаалах харын талбайг багасгах өөрөө илүү том талбай авах зорилгоор энэс арай илүү нүүдэлнө хүчиртэй. За хоёрдугаарт бол айлын чулуу гэдэг оноо авах хэрэгтэй. За энэ хоёр үндсэн зорилгын хүрээнд тоглолтын ялагчийн хэн болох вэ гэдгийг шийдэгдэнэ.